Би бол энэ кино зохиолыг бичгтээ Гүмлийн гоо номон дээрээс. Гүмлийн гоо бол гоо энэ ингээд нэг 10 жил алга болчиход байна. За энэ хооронд бол энэ хүн тэр Алтан улсын юм уу тангадын шоронд байсан юм байна гэсэн ийм санаа дэвшүүлсэн. Гэхдээ Гүмлийн гооч бас нэг тийм хов хоосон газраас санаа дэвшүүлээгүй л дээ. Энэ чинь нөгөө Монголд элчээр ирж ирсэн Ромын Паплын Папламын элч Гийом де Рубрук номон дээр анх гардаг бахгүй тангадуудын тухай бичижгаад тэгээд одоо энэ тангадууд гэж юм ундаг хүмүүс байсан бүр Чингис хааныг хүртэл олдсон гэж одоо бичсэн байгаа юм. Одоо эртний грекийн классик урлагийн сонгодог одоо урлагийн хамгийн том жишээ одоо Илиада гэдэг зохиол байгаа шүү дээ. Тэш нэг хүүхэн авах гээд грекийн бүх хот улсууд нийлээд Трой хот руу дайрж байгаа гэх зүйл. Энэ чинь манай хээр талын Илиадаг бичиж болж байгаа юм. Бүртээг авах гээд чи одоо бүгдлөтэн мэрэгд аймгийг одоо үндсээр нь дарах хэмжээний зэрэг одоо зарим их сурвалжт бол 3 дүмэн зэрэг гэдэр гэж бичээд байгаа. 30 мянган хүн дайнд мордож байгаа байхгүй. Тэгээд тийч бас их юу юг юмтай их сонин тохиолдол да одоо мэдээгүй Тэмүүжинд хичнээн сайн байсан ч гэсэн одоо тэгээд 3 дүмэн зэрэг гаргана гэдэг бол асар их хөрөнгө шүү дээ. Тэ мэ? Тэрнийш зүгээр ингээд 3 дүмэн зэрэгдийн тийх ажилгүй өөдөө сууж ахна. Одоо хэдүүлээ мэрэгдэг дайрна гэж байгаа юм ерөөсө биш те. Дайн байлдаан гэдэг бол бүгд бэлтгэл хөрөнгө мөнгө. Тэгээд тэрийг бол гаргаж шүү дээ. Ван хаан гаргаж ян зам уух гаргаж байна. Хадам дээрээ очиод би хатнаа авъя гэд тэгтэн дуртайч байна уу дургуйч байна уу бүртөөг өгөөд явуулж байгаа шүү дээ. Ашиг болоогүй хар булгандах инжинд нөгөөд. Хэнд Тэмүүжинд бол сүүнд өх юм байхгүй шүү дээ. Юуч байхгүй. Тэгтээ дараа нь тэр чинь бүртээ хатнаа дагаад дэлхийн тал орж ичсэн шүү дээ. Энд чинь ийм хөрөнгө оруулалт байдığım үү? Байхгүй үстэ. Хар булганд ахны хайжууд хагарсан улсыг цуглуулах биш хамгийн ертөнцийг авч байгаа хүн чинь дайсац бохгүй. Ер нь хамгийн том бодлогот нь дайсацсан болж шүү дээ. Ер нь бол айгүй алсыг харж байна тийм. Аха. Сайн бацхан үйлс сонсогчдог гэгцэн түүх подкастын ээлж дугаар хэлж байна. 4-р сар. За сар болгон нэг түүхэн кино шүүмж явагдаг. Тэгээд энэ удаад 2007 онд бас одоо залуучууд хэлэр бол нэлээд дээр үн кино болчихжээ. Тухайн үед бас нэлээд анхаарал татчихсан. Ийм кино Сергей Бодровын Монгол нэртэй бүр тийм кино. За энэ киног тойрч түүхэн үйл явдал бодтойгоос хэр их хазаасан кинон дээр за хэр их гажууд уусан за бод түүхэн дээр бас юу болсон талаар та яг хажууд нээс өншөө одоо ярих хэсэр аргагүй боллоо та энэ их үнэтэй хийгдсэн кино 10 сая еврогийн төсөвтэй үлээ дээ Монголын тухай кино бас ийм өндөр төсөвтэй хийгдэнэ гэдэг ховор штэ 1-дүгээрт 2-дүгээрт бас их олон улсын одууд тоглосон. Жишээл одоо Чингис хааны дүрт бол Японы алдартай зүжигчин Таданабо Асана гэж хүн энэ бол олон кинонд их мундаг ер нь акшн кинонуудад гол дүр тоглодог. Тэрүүгээрээ бас их танигдсан ийм хүн. За Исүхэ Баатарын дүрд нөгөө өвөр Монголын алдарч шүү баасан жив тоглосон ч гэдэг юм уу. Зохиолыг нь бол Бодровс гадна нөгөө Рустам Ибрагимбеков гэж алдартай кино зохиолч бичсэн энэ киноны зураач харин Бүрэдийн алдарт одоо уран бүтээлч Ташин Амдаков оролцсон гэдэг юм уу. Монтаж нь бол Зак Стенберг гэдэг нөгөө Матрикс киноны монтаж хийдэг хүмүүс. Одоо энэ бол ийм оддын зөвлөлт маягийн ягаар хийгдсэн кино л доо. Интернэшнл кино байна тийм. Интернэшнл кино. Тэгээд ер нь зүгээр анхны төлөвлөгөөг нь харахад бол ийм трилог маягийн 3 сер маягийн кино ихэр төлөвлөж ирсэн юм шиг байгаа юм. Тэгээд энэ ч одоо хэдүүлээ 2008 лөө 9 оны Оскарын шагналд гадаад хэл дээр бүтээгдсэн яа одоо шилдэг кино тэр англиар нэр дэвшээд яг шагнал авч чадаагүй. Тэгтээ нэр дэвшчихсэн ч гэдэг юм. Их одоо
тэр үедээ их шагуулсан кино. Монголчуудын дунд бол нэг тийм сонин маягаар хүлээж авсан. Яг мэдээж хэрэг эзэн Чингис хаан 1141 жил байгаад тэгээд бахан хүмүүсд нөр нэг тангад тодталтаачны өвгд мөхд болчихно гэхээр тэр бол нөхө Монгол хүмүүс бол зөө ястай ийм кино байгаад тахтай ятан гэсэн байдлаар хүлээж авсан л та. Аа нөгөө талаас нь харах юм бол уул нь тэр тийм их сорилт, тийм их одоо дайсагнал тий. Тэгээд тэр одоо баг насан даврах хүзүүндээ дөнгө зүучээд толгоог өсөөд ирэхээр толгойг нь авна гээл тэрэгний мөртөд тэнцвүүлээ айл ингээд үзээд байгаа шүү дээ тэр кино дэрч. Тийм хэцүү юмнуудаар гараад тэр их багын найцтайгаа дайсагналцаад тэгээ олдсон дараа тийм их зовлон дуулж байгаа мөртөнө тэр хүн. Тэрийг бүгдийг тавч гараад тэгээд их талыг нэгтгээд эзэнт гүрэн байгуулад дараа нь дэлхийг бараг бүтнээр нь эзэлсэн гэд ингээд бодохоор болно. Монгол хүний одоо тэр их том сэтгэлийн тэнгээ чанарыг харуулж байгаа юм шиг. Юунки тэр утгаар нь харвал. Тийм кино л юм байгаа юм л та. Тухайн үе чинь бас өөрөө найруулагч нэрэд Монголын кино хамтарч хийгээд тэгээд яг нөгөө танилж байгаа кино зохиолоос нь болоод Монголын нутагт дээр за тэгээд энэ олон үндэсний кино их боломж хязгаарлагдсан. Манайхан бахад адаар хэлсэн болтой юм. Тэгээд яг бас дахиад шүүмжлэгдсэн л та зүгээр хийлгэчихгүй яасан юм гээл. А тэгээд кино зохиолоос нь болоод тийм Монголд хийгдэв үү шилж болох уу? Тэгээд яг хаа мэдээж Монгол хүн бол тэгээд цаан миний хүүхдүүд одоо бүгдээ хүний хүүхэд болоод тавирчглаар тэрийг Монгол хүн хүлээж авахгүй байх л та. Тэгээд тэрийг дэмдсэн төр юм албан тушаалтан бол огцрох байлгүй оролцсон жижигчд нь нэр үндгүү болох байлгүй тэр нөгөө өөрийн зах зээлийн өөрийн онцлог л та одоо тэрийг бол ойлгож болно. А зөвөр ерөнхий киноны эцсийн үр дүн талаас нь ярил Монголыг хамгийн гайгүй сайн сурталчилсан киноны нэг мөн мөн бол яхарахгүй мөн. Аа зөвөр мэдээч хэрэг тэн дээр хутлаа өгнө гэд ярьсан хоёлаа одоо ялгаж салгаж болно. Ер нь зөвөр киноны концепт талаасаа юу хутлаа өсөн. За мэдээж кинон дээр гарч байгаа үйл явдлуудаар хутлаа юм зөндө гарна. За тэгвэл тэрийг бол хоёр хувь. Илт буруу ойлгохдохоор хэсэг буруу хийцэн хэсэг. Яг нэг хэсэг нь бол одоо кино зохиолыг бичиж байгаа хүний уран фантаз гэж бас нэг үзэж болохоор хэсэг бас байгаа л да. Тэгж ялгаж харж үү. Тэгээ одоо кино зохиолын уран фантазыг бол одоо хоёул шүүмжлэх яах вэ? За энэ бол ингээд зохиогчийн фантаз юм байгаа үзгээд хаяа явчих болж байна. А улаан цагаан буруу явчихсан хэсгүүд бас байна л да. За яг тухайн үед нь үзчихсэн. Тэгээд одоо ол тухайлбал яг наривчлсан деталлуудыг санахгүй байна. Гэхдээ кино зохиолч нь яг таны хэлж байгаа тэр Чингис хааны Монголын нуус давчаан дээрх гэж хэлдэг 9-10 жилийн хугацаа, алга болсон 10 жилийн хугацааг тангадд олзлогдсон гэдэг байдлаар харуулдаг. Тэгээд таны хэлж байгаа тэрний араас одоо ихнэр нь яваал ваахан өөр хүний хөөгтүүд нь яваал байдаг тийм үйл явдалтай шүү дээ. А ер нь тэр Чингис хааны алга болсон 9-10 жил дээр түүхчиж гисэх олон янзын санаа онолууд нэвшүүлсэн байдгийг. А тэгээд тэрийг дахиад хоёр ангилж болох байх нөгөө Монголын өөрсдийн түүхчтнээ дэлхийн төгчдгээд ялангуяа энэ кино өөр бас яг юуг ямар юуг түүхчийн үзэл баримтлал санаа таамаглал дээр тулгуурлаад явцсан юм бэ гэдэг дээр би бол энэ кино зохиолыг бичгтээ Гүмлёнгу номон дээрээс Гүмлёнгу бол гоо энэ ингээд нэг 10 жил алга болчиход байна. За энэ хооронд бол энэ хүн тэр Алтан улсын юм уу тангадын шоронд байсан юм байна гэсэн ийм санаа төвшүүлсэн. Гэхдээ Гүмлёнгуч бас нэг тийм хов хоосон газраас санаа төвшүүлээгүй л дээ. Энэ чинь нөгөө Монголд элчээр ирж ирсэн Ромын Паплын Папламын элч Гийом де Рубрук номон дээр анх гардаг баху. Тангадуудын тухай бичижгаад тэгээд одоо энэ тангадууд гэж юм ундаг хүмүүс байсан. Бүр Чингис хааныг хүртэл олдсон гэж одоо бичсэн байгаа юм. За энийг бол их олон эрдэмтэд бас үгүйсгдэг. За Гийом де Рубрукч бол 1250-ад онд ирж байгаа шүү дээ Монголд. Тэгээд тэр үед нөхдүүд бол жишээлбэл одоо Германы судлаач Фридрих Риш гэж хүн Рубрук бол энэ тайчуудын олзонд байсан нь тайчуудын тангууд гэд ойлгоод авчижээ. Тэгээд энэ хүн энд дүүрсэн байна гэдэг үгэнсэн байдгаа. Тэгсэн мөртөө
рубрук бичгтээ тангуудууд гээх тодорхой бичиж байгаа. Сарлаг үржүүлдэг, өндөр вэйтэй ч гэж ягсэг яа одоо өөрө харсан болтой юм шиг ингэж харагдаад байгаа. Тэгэхээр зэрэг их тодорхой бичсэн бас нийтлээс их гайхалтай. А нөгөө талаас мэдээж юунд байгаагүй. Одоо тэр тангуудын олзонд байсан гэж үзэх үндэслэл байхгүй байна. За хоёр дахь гэрчгээр бичиж байгаа нь бол өнөөдсөн улсаас их Монгол улсад элчээр ирж исэн Жао хүн билүү дээ. Тэрний Монголын тухай судар гэд Менда Бэйлүү гэж судар байгаа нь. Тэн дээр бол Чингис хаан бол зөрчтийн алтан улсын олзонд 10 жил байсан гэж. За тэгээд хэн за тэр бол Жао хүн гэдэг чинь бас нэг улсаас зүгээр элчээр ирж байгаа хоёр дахь ерөнхийдөө дайсгэнсэн улс шүү дээ тийм. Тийм болохоор зэрэг Чингис хааны тухай а одоо монголчуудын тухай муу юм цуглуулж явсан байх л да. А хоёр дагарт одоо тэр яг нэг тийм нүүдэлчтэйг жоохон тийм дээрээс хардаг нэг суурин иргэншлийн хүний сэтгэхүй харагдаад байгаа байхгүй. Мань хүн бололгүй тэр олзонд байсан гэж бичээд байгаа нь ямар очихтан гэхэлэр үгүй энэ одоо ингээд ямарч бичих гүсэхгүй боловсралгүй энэ нэг монгол ийм эзэнт гүрэн байгуулад ийм системийг бий болгоод тэгээ дэлхийн талыг эзлээд юм байх учиргүй энэ ер нь нэг улсаас л юм судалсан байна гэд. Тэгээд алтан улсын олзонд 10 жил байсан. Тэгтээ одоо ингээд алтан улсаас армия зохион байгуулдгийг, цэрэг яа зохион байгуулдгийг энэ төр гэдэг бүх юмыг судлаад буцчихсан байна гэдэг. Ийм зүйл яа. Ер нь одоо энэ олзонд байсан гэдэг таамгийг дэмждэг эрдэмтд бол голцоо энэ Жао хууны бичсэн Менда Бэйлүү гэдэг зохиолын үзэл санаа гих давтаж ярддаг. Тэгээ тэрний цааталт нь бол дахиад нөгөө нэг Европынхны нөгөө манийга доошо хийж хардаг сэтггүй яваад байгаа хөөхгүй. Яаж энэ монголчууд ийм юм хийж чаддгийг гэж үзэж байгаа үзлэр ягаад энд ийм юм байх учиргүй энэ нөхдөд бол хаанагтай газраас юу судалсан л байна. Өөр одоо илүү хөгжилтэй мэдлэг туршлага улсаас юм хуулж хөдлөж авсан байна гэж. Тэгээ яг ер нь энэ Жохоны мэдээллийг жишээл Бартолдгоо бол энэ бол удлаа юм байна аа. Удлаа гэж үзэж байна гэж. Тэгээд Бартолдгоо юу гэж хэлсэн бэ гэхээр Монголын нүүс тавчааг энэ Монгол их сурвалж үзэхэд олзонд байсан байтугай одоо онцгой онцгой юмнуудыг бичиж байгаа шүү Монголын нүүс төвчин дээр. Чингис хааныг бол бас тэгж их хаан ухраас энэ үний тухай муу муухай юм бичихгүй гэсэн байр суурь юусэн байхгүй байдаг хөөхгүй. Тийм байхад 10 жил олцсонд байсан юм бол тэрийг дуу өнгөрнө гэж байхгүй гэсэн байгаа. Игор дээр Рахивц гэж эрдэмтэн байдаг. Энийг бол үнсэлгүй энэ Жаохоны мэдээлэл бол үнсэлгүй гэж. А би бол үнсэлгүй гэдэг талдаа байгаа Чингис хаан тэр олцсонд байсан худлаа гэж. Ягд бол энэ хүмүүсийн чинь одоо ингээд эрдэмтэд бол судлаадгүй энэ ер нь 1187 онд 70 балжуудын тулалтанд одоо Чингис хаан ялгч байгаа штэ юм ухаад. Тэ? Тэгээ тэр кинон дэр тэнд ялагдаад тэгээд бол болоход зарагчж байгаа биз дээ тий. Тэгээд 70 балжуудын тулалтанаас хойш 1196 он хүртэл энэ Чингис хаан юу сург албалчлаа. Тий? Энэ татарыг сөнөх хүртэл 1196 онд татарыг сөнөсөн. Тэгээд энэ хүртэл одоо ингээд сургагүй албалчлаа. Тэгэхээр энэ одоо 10 жил нэр энэ хүн олзонд байсан биш үү гадаа гэсэн ийм таамаг төвшүүлээд байгаа байхгүй. Тэгэхээр одоо зөвхөр хамгийн энгийн нэр бод. 1187 оноос хойш тий. За тэгээд хардаа зүүч 1182 онд төрсэн. Цаагаадаа 1183 онд төрсэн. За өгөөдөө 1186 онд төрсэн. За дараа нь тулуу 1102 онд төрсэн. Тэгээд тулуу шоронд байх үед нь өөр хүнээс гарсан хүүхэд, өөр хүнээс олдсон хүүхэд болох гэдэг нь шүү дээ. Энэ онлоор бол. За хожим бэхийн төрсэн он нэг тодорхой биш. Алхаа бэхийг бол 1191 он төрсэн гэж бичээд байдаг. Дараа нь цэцэхник 1194 он төрсэн гэж бичээд байгаа хөөхгүй. Тэгэхээр одоо ядаж 3 хүүхэд нь шорон дох хүүхэд нь төрсэн болох гэдэг нь шүү дээ. Тийм байс юм бол сүүлд нь тэр нөхөө зүчиг хаан ширийн цулах үгүүгийн тухай яриа болох үе цагаатаа өсөлж усаад энэ мэрэгдээ орхитос морхитос гэж дээ. Дахиад 3-4 өрөөний хүүхд байхад тэрүүн ганцхан зөчрүү дараад ирнэ гэж юу багт тий. Тэгэхэр зэрэг би бол тэр
А тэгээд хэрвээ эднэр нь өөр хүний хүүхд байсан бол айгүй бол нууст очиод бичсэн шүү дээ. Тэгээд бичихгүй гооц. Тэр атгой ч толууч хамгийн хайртай хүн. Тэ очихын гээд одоо өөрийнхөө гал голомтоо сахиж үлдчихэж байгаа хүн байдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг би энийг бол зүгээр хүмүүсийн онол заа. Яг тэгээд энэ бүр кино хийх бол одоо өөртөө зохиогчийн эрх л баг л да тэр хүн. Яаж унтаад сонин сэтэв болж аваа тэгээд тэр бүрэ кино хийсэн байх. Тэр нь мэдээж монголчуудад таалагдахгүй таалагдахгүй байх нь ч ойлгомжтой. Тэгвэл яг ерөнхийдөө утгаараа бол монгол хүний одоо мундаг төсвөртэй зоригтой ямар ч бэршээлийг давн тоолж чаддаг гэж харуулж байгаа гэсэн утгаараа бол бас зүгээр ч юм уу гэж надад харагдаад байгаа. 1980-аас 1200 он болтлох үйл явдал гэж тоомлоод 20 жилийн хугацаа гэчи. А тэгээд нөгөө нэвтрүүлгийг чинь түүхийн манд онцлогч нь тухайн үйл явдал дээр ч нөгөө нийт талбар дээр юу болж байгааг гэж хардаг. Тэгэхээр тэр үед монголчуудын нөхцөл байдал, за тэгээд бүс нутгийн нөхцөл байдал, үнэхээр тангатууд алт ус гэдэг нь юу үнэхээр тийм хүчрэг бүс нутгийн гүрнүүд байсан юм уу? Аа за тийм. Тэр бол ойлгомжтой нөгөө монголын нутаг дээр бол нөгөө овг аймгууд чинь тархаа бутархаа. За Чингис хаан бол юу хамаг монголын хаанч болж амжаагүй үе те. Дөнгөж одоо тэгэл тайчуудын олзноос гараад арай нэг жоохон насан турэд бүртөө хатнаа очиж одоо эргүүлж аваад те хатан болгож аваад дараа нь мэрэгдийн олзнод алдаад за тэгээд нөгөө хатнаа буцааж авахын тулд хэрэгдийн ван хаан чатрны жамаа хоёрын тусламжтайгаар мэрэгдийг дайлаар мордоод те. Тэгээд дараа нь жамаа хотынхаа буцаж мөдөлцөд тэр далан балчуудын тулалдаан гэдэг тулалдаан чинь тэр 1187 он гэдэг чинь ийм үе штэ. А тангад зөрчид бол ямар бодлого хэр талбардаг байсан бэ гэхлээр нөгөө хятадын уламжлалт бүдүүлгүүдийг бүдүүлгэхэд эсрэг тавих гэдэг бодлого барьдаг байсан. Тийм учраас одоо тэгэл хээр талд хин өчрөхөж гээд тэрнтэй хин өрсөлдөж чадгаар байна. Тэрэнд нь туслал ингээл татарыг юутай хамаг Монголтой байлдуулал ирээдийн 8-тай байлдуулал зайл тэгэл тэрийг ингээл санхүүжүүлэл дэмжээл. За тэгээд том болохгүй бол өөрснөө дайрч орж юу хайгал одоо устгалыг нь хийгээл ингэж явдаг зөрчтэй алтан улсын бодлого бол тийм биз. А тангод улс бол Монголын одоо баруун өмнөд хил тий. Энэ тангод улс бол Монголын дотоод хөвөлд оролцдоггүй биш оролцдог. Оролцохын хувьд бол маш идэвхтэй оролцдог нь байсан харагдаад байгаа. Жишээлбэл Хэрэгдэн Ван хаан дарагдахлаараа ингээд зүхтааж явж байгаа тангод улс мулс руу зүхтаагаад байгаа шүү дээ. Ер нь бол тий чи яаж юм гэхэлэр тангодын тагнуулууд тэнд байсан байна. Одоо тийшээ зүхтаж болно барин яга зөрчтэй алтан улс руу зүхтахгүй байгаа юм тий. Одоо жишээлбэл Ван хаан ч дарагдчихад өө бүр хар хятам мэтэн тангад мангад гэж ингэ тойрч авчгаад бүр хинж туслахгүй тэг аргаа варагдаж Исүхэ Баатар дээр ирээд тэг Исүхэ Баатар одоо тэнхрүүлээд тэгэд буцаагаад өрсөлдөгч нарын буцсахж Ван хааны чинь хэрэгдэх нь ханы ширээнд буцааж тавьж байгаа шүү дээ. Тэгэхэр зэрэг хар хятам ч оролцдог тангад ч оролцдог байсан л гэсэн үг байхгүй. Өөрөвлөвл энэ юу Монголын тал нутгт байгаа аймагуд хүчрхэгжэд биднэр лөө дайрах үе эртнээс эднэрийн хооронд нь сүлжээе гэдэг бодлого зөрчтэй алт уулсч барьдаг, тангадын сийсийн уулсч барьдаг байсан. Хээр талын хэрэгт бол оролцдог л байсан гэсэн үг л дээ. За тэгээд дандаа монголчууд Монголын аймагуудын хувьд том гүрнүүд нь дандаа урд дуурай. Зүүн тал ялгахгүй зөрчтүүд байх нь тийм үү? Баруун тишээ эсвэл хойдол төрөөсөө тийм том гүрний айц авил байгаагүй. Үгүй ял гэж баруун талдаа хар хятад уулсан шүү дээ. Яг хар хятад бол гол тайсан баруун талдаа нөгөө Хорезмийн улс те хүчрэгжж байгаа тэр улс байсан боловч ер нь бас тал нутгийг хараад байгаа тэднэр чинь тал нутгаас нүүж ирсэн хятангуудын удам шүү дээ. Тийм болохоор бас хээр талын бодлогод бол анхаарал тавьж юу болж байгааг нэгтгэж шагнажсэн, сурсан нөтлчд гэх юм уу та. За тэгээд 10 жил алга болсон үйл явдал руу эргээд ороход за олцонд бол байгаагүй, шоронд байгаагүй гээд шууд киноны кино хийсэн гол үйл явдлыг бол та нацаач. Нөр тэр 9 жилийн хийсэн янз бүрийн судлаачдын таамаглалууд өгдөг л та.
цөлөгцөн, за тэгээд бас нэлийн шахац учраас цэргийн бэлтгэл хийгээд монголчууд өөрсдөө хийсэн кинондор бол тэгэж гарч байгаа. Нөгөө зүүн тал руу нэлийн зилүүд газар очиж байрлаад алин дээр инжилээ. Мөнх Тэнгэр өвчнөд орончлоо сүйд хийсэн Чингис хаан дэр чил. Тий, мөн нөгөө Балжин нуур руу цогтдаг эсгийг ярьж байна да. Тэгээд тэр чинь дараа нь л та нөгөө Хэрэдэм ван хаан Жамун хоёр нийлж Чингис хааныг буцаход тэр үед бол нөгөө Чингис хаан чинь монголчуудынхаан овг аймагуудыг нэгтгэх ажлын дүнгийн эхний шатан дээр өөрөө нэг жоохон хүчрэхэ гэж яад тий зарим монгол овг аймагуудаас хүмүүс мань үнийг дагаар ирээд өөрийн нөхөр зэрэгтэй болоод арай ихтэй бичиж амжаагүй чамхад буцхуулж яах гэдэг чинь бичиж амжаагүй нэ гэсэн үг шүү дээ тий. Тийм байсан а хоёрдугаарт чамхач бас өөрөө монголын овг аймагуудыг нэгтгэж хаан болохын төлөө замд явж байгаа хүн шүү дээ. Тийм учраас чамхат төр чинь ерөөсө Чингис хааны эсрэг булган очиж нэгдээд байгаа шүү дээ. Сайлжууд одоо тэгэл ойрдууд гэл ингээл тэгэхэр зэрэг энэ хоёр бол ингээ хоёрдалтай хүчрхэгжж байгаа хоёр байхгүй. Тэгэхээр нёгийг чамуухан эхлээд буцагцсан. Тэгэхэд Чингис хаан чинь жоохон холдож нүгэд хүн одоо хүч чадлаа нөөгөөд дараагийнхын тэмцэлд бэлдчихэж шүү дээ. Тэгэд нэг чи тэр нэг дөрөв чи дугаар бас энийг нэг хальт ярих та. Уу тэгээ одоо BBC-ийн энэ хятадын судалт 10 жил энэ үний тухай яриаггүй байх гэдэг чинь шоронд орсон гэсэн үг биш үү? BBC чамайг 10 жил ярихгүй үл чи шоронд орсон гэсэн үг биш үздэг гэдээ би тоглоом шоглоом хийгээдсэн шүү дээ. Яг тийм л байхгүй мань хүн өөрийнхөө хүч чадлыг нөгөөд татхаагүй аймагуд татаад тэр үед чинь бас мань хүн чинь одоо хатам аймаг хатмуудаа очиж бас өөртөө татаж авч байгаа гэдэг чи. Хонгред төр очиод хонгредууд бас тийм амархан дагаагүй шүү дээ. Дахгүй л байлдэ шүү гэсэн одоо шахалт шаардлага явж явах жишээний тэгээд нөгөөдөл нөө байлдах байлдахгүйгээд дагаар орж явах жишээний ч гэдэг юм уу. Тиймэрхүү яг тэр үеийн нөгөө талд болж исэн үйл явдлыг ярих юм бол өста нөгөө нууст авчин дээр бичтгэр өста орондоо орох завгүй орчилтон байлдчих юм гэдэг нь л болж исэн үе л дээ. За цэргийн бэлтгэл хийжсэн сүлэгцэн гэдгээс өөрөөс нь хөлбөр нь бясалгал цусан гэсэн жишээ бясалгал. Бас тэр чинь ганцхан Чингис хаан дээр ч биш энэ Европын хүн чиг сонирхдгоо хэнийг Мухаммедийг бас нэг хэсэг алга болсон гэдэг хугацаа үед юм байна. Есүс дээр бас нөхөр бас нэг ахаа алга болж байгаа. Тэгээ ирсэн чинь гэгэрэд ирсэн гэдэг. Тэр юм шиг бас ойлгор байсан харж байсан. Хайлал нь BBC-ийн мэдээнд ороог л байх. Йоо за тэр ч бол ямар ч батлагын тоталгаагүй дэми яриа баг. А энэ кинон дэр бол ерөнхий сюжет нь тийм байхгүй. Тэ тэгээд тэрийг тойруулаа бахаа адил явдал өрнчиж байгаа штэ. А тэгээ яг зөвхөн киного үеийн тулын зохиолоо бичижсэн хүмүүс нь яг нууц товчоог хатуу барьяагүй бас юм харагдаад байгаа. Одоо жишээлбэл бүртэг авах гээд очиж штэ. Одоо дайлаар мордож штэ тийм үү гэж хэлдэг штэ. Тий. Тэгэхэд тэгэ нэ ар бухан дах авчиж өгөөч яг шиг уул нь ар бухан дахыг чинь нөгөө булган дахыг чинь энэ тойрол хаанд хэрэгдийн тойрол хаанд авчиж өгөөд тойрол хаан булган дахны чинь хариуд бутарсан усыг чинь цуглуулж гэж хэлээд тэгээд али энэ чадрын чамуухыг дууд гэд. Тэгээд энэ гурав чинь нийлж иж одоо юу мэрэгдийн эсрэг данд мордож байгаа штэ. Энэ энийг ингээ бичвэл их гоё зохиол болно. Одоо эртний грекийн классик урлагийн сонгодог одоо урлагийн хамгийн том жишээ одоо Илиада гэдэг зохиол байгаа шүү дээ. Тэш нэг хүүхэн авах гээд грекийн бүх хот улсууд нийлээд Трой хот руу дайрж байгаа гэх зүйтэй. Энэ чинь манай хээр талын Илиадаг бичиж болж байгаа хөөхгүй. Бүртээг авах гээд чи одоо бүгд бүтэн мэрэгд аймгийг одоо үндсээр нь дарах хэмжээний зэрэг ата зарим их суралцт бол 3 дүмэн зэрэг гэтэр гэж бичээд байгаа. 30 мянган хүн дайнд мордож байгаа хөөхгүй. Тэгээд тэр чи бас их юу юг юмтай их сонин тохиолдол да одоо мэдээгүй Тэмүүжинд хичнээн сайн байсан ч гэсэн одоо тэгээд 3 дүмэн зэрэг гаргана гэдэг бол асар их хөрөнгө шүү дээ. Тэ мэ? Тэрнийш зүгээр ингээд 3 дүмэн зэрэгдийн тийх ажилгүй өөдөө сууж ахна. Одоо хэдүүлээ мэрэгдэг дайрна гэж байгаа юм ерөөсө биш тэ. Дайн байлдан гэдэг бол бүгд бэлтгэл хөрөнгө мөнгө. Тэгээд тэрийг бол гаргаж шүү дээ. Ван хаан гаргаж ян жамуух гаргаж байна. Тэгээд тгээ харахаар зэрэг би одоо нөгөө мэрэгжил маань юу
дипломат дандаа нөгөө геополитикийн үдээр бүх юм харах гээд оролдоод идэг учраас энд ингээ бүх тооцоод явж байгаа. За тэмүүчин бол ойлгомжтой. Тэ? Бүртөөгөө олж авах хэрэгтэй. Аа за. За тэр бол тэр хүний хувьд бол ойлгомжтой тэ. За Ван Ханд ямар ашигтай вэ? Ван Ханд ямар ашигтай вэ гэхэлэр байн байн юу хойтлоос үүмүүлээд салдгүй мэрэгдүүдийг монголчуудтай нийлээд дарж авах. Энэ бол бас нэг тийм том дайснаа дарах асуудал гоохгүй ганцхан тэр Тэмүүжингийн хатныг олж өгтөө асуудал биш. А Жамухад ямар асуудал байна гэхэлэр одоо ингээд Тэмүүжин гэдэг маань хатнаа алдсан нөхөр цэрэггүй шахуу нэг одоо юу гэх юм те нэг жижиг гар явж штэ те. А тэгэхэд Жамухач нь бол уг ахлагч те. Ерөөсөө тэнд юу мань хүний хажууд бол тэр чинь ноён баггүй. А тэгэд Ван Ханы тусламжтайгаар мэрэгдүүдийг буцагчвал Жамухын нэр алдар мандаад монголчуудын одоо монголчуудыг нэгтгэж хаан болох арга зам нэгтгэх нь гэж үзсэн байж болно. Тэгээ багын ан Тэмүүжиндээ туслаад тийч одоо монголчуудын сонсоход бол айгүй тийм одоо хүнлэг аршин гаргаж байгаа үстэ тий багын андынхаа их нэрийг одоо алдсан их нэрийг авч өгөөд тий тэгээ ингээд Жамух бол ингээд одоо энэ бол аргагүй мундаг ноён байд. Аргагүй хамаг монголчуудыг захирах хэвээр хүн байна гэж хаан болох бодол дээр нэг алхам мөрчлөх. Ийм бодолтой байсан болов уу гэж бодоод байгаа. Ягаад гэвэл нөгөө цэрэг цуглахад Ван Хаан Тэмүүжин хоёр хоцорж ирээд 3 хоног хоцорж ирээд Жамух зэмллээ гэд нууц өвчөр битсэн байдаг штеп. Тэгээ эхнэрээ аврах гээд байгаа нөхөр ягаад хоцроод байгаа тий. Тэр чинь хамгийн дөрөв ирээд ингээ хүлээж явах хэвээр хүн биз дээ тий. Тэгэхэд 3 хоног хоцорж ирж штеп. А тэгэ Жамух төрүүлчихсэн. Тэгээ Жамух төрүүлж ирчээд за өөрхий Тэмүүжнийг ойлгож болно нөгөө Ван Ханыгаа дагаа явж байгаа болохоор саадах нь хөдлөхгүй бол тэг ямар хаяад явуулт юм биш те гоож яваа амтэн чи хэцүү штэ. А тэгээ Жамух төрүүлээд ирчээд байгаа. Тэгэхээр тэр хүн чи ингээд тулдаанд орох гээд байж удаад ийн гэсэн үг штэ. Тэгээ Ван Ханыг зэмлээд байгаа хөөхгүй. Хамлсан цагта болдсон цагта байх хэрэгтэй штэ гэд. Нөгөө хуйлдааны онл гэдэг шиг энийг мэрэгдэг дарахын тулд монголчууд эртний өсттэйснэ дарахын тулд зориу татна алтаад за тэгээд Жамух тойрол хамтаа комбинац хийгээд тэгэд дайрсан гэдэг. За наад чинь ч ёстой хуйлдааны олох болох байх. Би зөвхөн яг тэр үед хинд нь юу ашигтай байж болох уу гэдэг бодлоор авч үзэх юм бол тэр тойрол хаан Жамух хоёрын эрх ашиг ингэж нэгдэжээ гэж хараад байгаа хөөхгүй. А үрдүнд нь Тэмүүжин чинь юу дайны олдсноос аваагүй шүү дээ. Надаа бүртээ байхад боллоо гэдэг. А дайны олзыг нөгөө хоёр хувааж авч байгаа мэдээч хэрэг Ван Хаан ихэнхийг авч байгаа шүү дээ. Тэгээ Ван Хаан хойд хилийн аюулгүй болгож авч чинь нэлийн сайхан дайны олзны одоо магадгүй дилмкөөг нь авчиж гээд а Жамух бол одоо андаа тулсан сайн нэр хүлээж авч чинь монголчуудын дунд хаан болох. Тэгээ дайны олз ус авч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёр ашигтай гараад байгаа үз. А Тэмүүжин бол тэндээс бол дайны олз надад хэрэггүй гэд цэргүүдээ хуваад өгчөж байгаа шүү дээ. Них олонч зэрэгтэй байгаагүй бах цайл бол. Тэгээд дараа нь нөгөө тэр хоёр чинь салж нүүж байгаа шүү дээ. Тэ? Аа тэр салж нүүхэд одоо хүмүүс энэ яагаад салаад нүцсэн гэл ингээл маргаан болоод байдаг. Би бол зүгээр ингээ харахаар зэрэг тэр чинь нэг тийм Жамухын санаачлахаар юм шиг нуус төчөнд бичсэн байгаа шүү дээ. Андаа тэрний бүртөө тайлбарлаж өгөөд. Тий, тэгээ бүртөө тэрний тайлбарлаа энэ голд буй хончинд нэмэртэй биш үү? Олонд буй ядуучинд нэмэртэй биш үү? Хоёр тийшээ салдна уу гэхгүй. Анх яриа гаргаж байгаа нь Жамух. Тэгээ би бол юу гэж харж байгаа юм тэлэр Жамух нөгөө Тэмүүжинтэйгээ хэсэг цуг байгаад энэ бол миний тэр нөхөр зэрэг болох хүн биш юм байна. Гэдгийг ойлгосон юм шиг байна. Хоёр дагарт одоо өөрийнх нь дагаж явсан монголчууд одоо Монгол аймагуудын дундаас Тэмүүжин лү хацаах хүмүүс их байна гэдгийг олж харсан юм шиг байна. Тэгээ удаан цонгой байвал ер нь хамаг юм хуурайлуулж магадгүй байна. Ер нь эртхэн салыг гэсэн бодол Жамухт байсан юм болов уу гэж. Одоо ойлоо жоохон нөгөө киноны зохиолчиг дагаад фантаз руугаа орсон. Гэхдээ зүгээр лог талаас нь бодох юм бол тэгж л харагдаад надад тэгж харагдаад тэгээд ингээд салж нүхэж чинь одоо баахан хүмүүс Тэмүүжинг дагаж ирж байгаа штэ. Тэр чи яаж өгнө дайны олзо мань хүн чинь за би одоо хатна авсан бол надад болоо та нарыг нэг хоож өгөөд нөхөр зэргүүд төгсөн тийм шудраг ноён гэж хаана байна юу Жамух тий
Тэгээд тэр хүмүүс чи энэ шудрууныг дагхан дээр биш тэгээд айгүй олон хөвгөөнийг хүмүүс дагаж ярьж байгаа хөөе. Аа тэр нус төвчэн дэр чсэн гарч байгаа. Уулын энэ ирч айгүй андгаа тавьсан найз андууд. Аа тэгээ андгаа гэдэг чинь бол тангаргийн хэмжээний. Тэгээд битэрийн дундуур тийм хортмогоо хорт үгүйл нүүр тулж уулзчиж асуудлаа шийдэж үгээ дахт. Дундуур нь бүрт орч байгаа хөөе. Тэгээд эхнэрийнхээ үгэнд ороод тэгээд Чингис хаан нэрээ гээд ингэ сэжиглээд өөрөө зайга авцсан гэдэг энэ дэр тай өгчөж байна. Гэхдээ чи өөрөө нуус товч байгаа юм шил тэгээд энэ салж нуу гэдэг санаачлал гаргаж байгаа юм чинь ч амгүй шүү дээ. Ийм шиг боо хончин дэрэгтэй тийшээг боо ядуучин дэрэгтэй гэсэн. Зүгээр л аж ахуйн асуудлаар л зүгээр л бичээрэл хуваарлалт хийсэн болохоос ш. Гэхдээ тэгээд Тэмүүжин чинь цаад мэс чинь таны хэлж байгаа бол одоо яг Тэмүүжин чинь ойлгохгүй зү. Тэгээ яах гээд энэ гол руу буух гээд байгаа юм уу? Уулын бэл рүү буух гээд байгаа. Чи амд нь хэлж байгаа юм чи. Тий. Тэгээ салжны үе гэдэг асуудлыг хэлж байгаа нь жамх шүү дээ. Аа. Тийм болохоор зэрэг би бол нэг тийм юу гэж бодоод байна л да. Аа тэр дундуур нь хортмогоо үгээ тэгээд тий одоо яг хоёлаа Монгол киноны дараагийн өөр хөвлөрийг хийхдээ наадхи чи уран сэтгэмж болгож ашиглаж болно шүү дээ. Тэгээ нэг амар муухай хорчаа хатанд тэнд нь хор найруулаад гэдэг юм тийм. За тийм амьдрал дээр бол тэгж одоо феминистүүдэд одоо адлагдах юм яаж. Би бол амьдрал дээр тийм байгаагүй зөвхөн харин одоо бүртээ хэлж байгаа нь бол нөгөө чамаа хуваа хэлсэн үгийг Тэмүүжин гайхаад энэ ч одоо салдны үе дэх юу гэсэн үг вэ гэхлээр зэрэг бүртгүй одоо наадхи чи уйдамтгах хүн ер нь ихтгэн салсан дээрээ гэж хэлж яаг гэж Мессежийн задлж өгч дээ. Тийм, мессежийн задлж өгч байгаа байхгүй. За, юу киног ярих гэдэг тал хүртэл хугацаанд нөгөө нууст авчиад хорь ярьчлаа. Одоо нөгөө кино анализ сүртэй. Энд чинь сая кинон дэр болж байгаа гаргаж байгаа үйл явдлыг хоёулаа өөрсдийнхөө ойлголтоор ямар юм болж байгаа юм бэ гэдгийг л тайлбарлаачлаа шүү дээ. А яг нөгөө кинон дэр детальчлаад үйл явдлуудаар ярих гэдэг санаа нь одоо кинон дэр чинь Исүгэ Баатар хүүгээ дагуулад тэгээ таны хэлж байгаа мэрэгд рүү очиж байгаа. Тэнгүүтээ уул нь л төгөлж юм мэрэгд рүү очив. Аа, кинон дээр үү? Аа, за тий. Тэр нөгөө зохиолч нь юу байсан юм шиг вэ? Нөгөө мэрэгдүүд яагаад өссөн гэтсэн гэдгийг тайлбарлахын тулд эн чинь нэгдүгээрт нөгөө их их чилээд үгийн одоо хатан болох гэж ирсэн өүлэнг булаагаад авчиж байгаа тий. Аа, дараа нь нөгөө төгчин цаа одоо мэрэгдтэй сайхан харилцаа тогтооё гэд хүүгээ тэнд очиж сүү тавих гэж ясна замда хонгроод аймаг дээр таарад тэндээсээ хатан авчиж байгаа маягаар төрслээ за одоо мэрэгдүүд бидний өршөөхгүй шүү гэдэг ийм юм болгоё тэр бол кино зохиолыг бичсэн авторын уран сэтгэмж амьдрал дээр бол Исхөө Баатар ч олхнууд аймагаас хатан авах гэж явжгаад замда хонгроодын дайс эцэнтэй таарад тэгээд дайсцсан ч нэг одоо надаа үеийн охин байна гэдэг ийм юм болоод явчихж байгаа хэрэгэд явчихж байгаа. Тий, тэгээд тир чин Олхнууд аймаг руу яагаад явж байгаа? Яагаад гэвэл өөлөн хийж чин өөр Олхнууд аймгийн хүн. За тэгээд эндээс одоо охин хулгайлцсан хүн болвол одоо бас хүүгээ аваачаад эндээс хатан аваа за би одоо бол би ингээд ном ёсоор навж ин шүү гэд тайлхих гэдэг. Тайлхих гэдэг энэ өөлөн хийж чигсэн бас нэг өөрийнхөө аймагаас хатан авахлах гэдэг шүү дээ. Тэр чи бас нэг өвлийн ээжийн лобби бас тэнд яваад нь шүү дээ. Тэгсэн замд нь хин таарад, дайс ицсэн таарад. Энэ дайс ицсэн ч гэсэн одоо нэг тэгээд энэ нэг 9 настай хүүхдэг энэ нэг ирээдүйн хаан болно гэж мэдэхгүй л байх л та тий. Аа тэгтээ мань хүн бол аа энэ Исүгэ бол энэ бол том баатар шүү. Тийм болохоор энэнтэй хутург болдох нь зөвөө гэсэн бодлоор нөхөр зөрж лобби хийгээд охин өгчөж шүү дээ. За тэгээд ер нь бол биш те. Дэлхийд ийм мундаг хөрөнгө оруулалт хийсэн тохиолдол байхгүй. Тэ? Кино хийрээд байгаа юм. Гэхдээ ер нь зүгээр чи бүртэг Тэмүүжин дүүгээ тэгээд 2-7 хоногтгүй аав налагдаад нөгөө Тэмүүжин чинь гэрлүүгээ буцаа за тэгээд нөгөө Авуг аймгийнхантай хаягдаад 40 жил хөдөө хээрээр тинээд ингээд тэгээ дараа нэг жоохон нөгөө тайчуудын олдсноос гараад буцаад нөгөө юу одоо нөгөө худ дээр хадам дээр очиод би хатнаа авъя гэд тэгтэн дуртайч байна уу дургуйч байна уу бүртөө өгөөд явуулж байгаа шүү дээ ашиг болоогүй хар булган дах инжинд нөгөөд хэнд
Тэмүүжинд бол сүүн дөх юм байхгүй шүү дээ. Юу ч байхгүй. Тэгтээ дараа нь тэр чинь бүртээ хатнаг дагаад дэлхийн тал орчихж шүү дээ. Чи ийм хөрөнгө оролт байд юм уу? Байхгүй үстэй. Хар булган дахны хайжууд хагарсан улсыг цуглуулах биш, хамгийн ертөнциг авж байгаа хүн чинь дайсцсан байхгүй. Ер нь хамгийн том бодлогот нь дайсцсан болж шүү дээ. Ер нь бол. Айгүй халсыг харж байна тий. А тэр кинон дэр чинь уулын нь нус төвчэн дэр хүүгээ үлдээг явдаг тийм үү? Тий. Энд дэр чинь ав авчиж байгаа тий. Кинон дэр үү? Тий. Тэр тийм юу байхгүй. Ер нь зөвөр монголчуудын тэр үеийн монголчуудын ёс бол нөгөө чинь 8 9 настайд нэвэч сүү тавиад хүүгээ тэр айлд үлдээдэг. За тэгээд мэдээж хүү аятайхан сайн хүү байвал нөгөө хадмууд нь харж байгаа. Тэгээд одоо энэ бол сайн бай, сайн хүү байна. Миний охины сайн болох юм байна гэд ингээд явуулдаг. За тэгээд чи 9 10 наснаасаа нөгөө хатан болох хүнтэйгээ үерхэд явчихлаар тэгээд цаашаага нэх хэрүүл оруулалтыг хэрүүл болохгүй шүү дээ тий. Хөрөнгөний судлаа гэж бод амар их тэгэлж шүү дээ тий. Тий, тэгээд тэр хоёрыг нийцүүлэх ажлыг бол аюул өртөөс хийж байгаа байхгүй. Тийм бай. Тий, дасгах нэг чи багын найзтайгаа за хэрэлдэж муудсан ч гэсэн сүйд болохгүй юм байна үстэ. Багын найзтайгаа. Тэгэхээр зэрэг тэр бодлого нөрөө тэгж явж байгаа байхгүй. Зүгээр хин Тэмүүжин бол тэгж чадаг нөгөө эцэгэн татар торлогдоод буцаж явах замдаа. Тэгээд нөгөө чи эцгэн санаад байна гэж мэнлэг эцэг очиж авчирдаг шүү дээ. Мэнлэг. Тэгээд тэр чинь яг нөгөө хадамт нь хилчүүл айгүй нөгөө сүү хүчнгүү болчих гээд тийм учраас санаад байна. Үзүүлээгээд авчивж байгаа байхгүй. Тэгээд 8 9 настай хүүхдийг сүү тавиад одоо ирээдүйн хадмууд нь үлдэн гэж ч одоо орчин ойлголт төр нь ч одоо хүүхдийн эрх одоо асар ностой зүрчсэн. За. Хоёулаа 13 дугаар зүүн л орчин цагийн ойлголт дайрч ороод явах. Гэхдээ яг тэгж асуудал танддаг нэг тийм зүүнний үйлчлэлтэй хүмүүс байж тээ. Юм болгоно. Монголчуудын түүхийн одоо угаасаа байсан үзэгдэл зүү тогтол үндсүүл болгоныг ер нь доромжилч Европын нүдээр хардаг тийм монголчууд шүү дээ. Гэхдээ ханц монголчууч биш гадны хүн ч адилхан одоо ч одоо юу хар Клеопатра тоглолцсон кино байж тээ. Юу хар Клеопатра гэдэг үлээ гэсэн чинь нөгөө арьс арьс өнгөний үзэл гаргаж болохгүй гэдэг авчиад хар Клеопатра тоглолцож байгаа шиг. Бүгд нэг өдөр хар Чингис хаан гараад ирэх чинь билүү дээ. Нөгөө цаавал нэг гцсэн байсан санагдаад байна. А тэр зүгээр юу зураг байсан баха. Тийм хүн байгаагүй маа гэж хэлэх хэрэгтэй болно үсттэй. Ер нь зүгээр тэр дундад зууны үеийн киног одоогийн нүдээр ингээд ахих юм бол энэ ч одоо ерөөс хүний эрхийн дүмэн зөрчил хүчэр хийлэл аллах за феминистүүд бол ер нь боож хүмэр юм болно шүү дээ. Гэхдээ одоо яах вэ? Тэр зунд нь ийм л байсан юм чинь. Аа. За, кинон дээр үйл явдлууд бас нэг нь уусан нэг юу нэг гараад явж байгаа явах байх тий. Үзүүлэлт тухайн хэсгийн сцен хорцсон Исхүү Баатарыг одоо өөрийнх нь аймаг ард иргэд хайж явж байгаа. Таргуудаа хэрэлдэг. Тайчуудын. Таргуудаа хэрэлдэг чинь тагаа явж байгаа шүү дээ. Аа. Тэгэд мань үн чинь хаяад хаяа явчих нөгөө хордод морин дээрээ сумчглаар нь хаяц сучж байгаа байхгүй. Тэр бол яг киноны зохиол гэж бид тэр хэлж болно. А тэгтээ хизээч Монгол аймгийн түүхэнд монголчуудын түүхэнд юм байхгүй. Чи за тэр юу эсэхгүй чамаг яадагч юм бич өгч юм чи те. Өчи өөрөө чи аймаг чамаг. Чамаас ялгасан шүү дээ чи. За тэр эзэн ноёно байг. Чи хээр цуг явжгаад нөхөр өөх гэж хат нь хаяад явдаг. Тийм нөхөртөө дараа нь хинж цуг дайнд явахгүй. Тэгээд даргуудаа эрэлтгч бас нэг тэр тайчуудын ноён шүү дээ. Тэгээ бүх аймагч нь чамаа гайж яваа шүү дээ. Тэр бол ерөөс Монгол ёсонд байхгүй юм гаргаж байгаа байхгүй. Аа тэгтээ Исхүү Баатарын үчи хүүхдүүд Мэлэрши ихнэрийг аймаг нь хайж явдаг түүхэнд байдаг ч болооч дээ. За тий, тэр бол түүхэнд байгаа юм. Тэгтээ тэр ч нь бол одоо юу гэх юм дээ. Аа тэр хайж явж байгаа аймгийн хүмүүсийг за хөөдгөөр нь дуудаж болно байлаа. Хүн ясны үүднээс ч гэдэг юм. А тэр үедээ бол л байж штэ. Чи хамгаалах ноёнгүй болчихж штэ. Исхүү Баатар нас орцсон. Залгамжлах хүн 9 настай. Тэр хүү дайсан дайраа тэрвэл яач чадахгүй маш ойлгомжтой. Тэ? Тэгээд тэр улсууд яах вэ гэхээр хамгаалах ноёнтой аймгаа дагаж явна штэ. Хүсс үсэг. Яг л үлчи тэр хээр талын бөөм байлдаан дунд амьд үлдэх арга чинь тэр байхгүй. Юу?
Тийм учраас тайчуудын ноён байна. Тайчуудын ноён. Энийг хаяад нүү гэсэн бол за одоо амьд үлдэхин тулд нүүй нүүй гээл нүүж байгаа хэрэггүй. Тэрийг одоо жоохон гатуухан үнэн тийм болсон. За за одоо тэр нуус товчон дэр бол нэг чирхаа өвгөн билүү нэг өвгөнгөө та нар ингэж болохгүй гэж ингэж хагаад жадлуулж өхөө гэдэг тэр кинон дэр ч бас гардаг л та. А бас кинон дэр чинь чамх тэмүүж наймыг аварж байгаа нэг сцен гардаг сан. Мэргэдэнтэй танд. Тэгээ усан дунхаар нь юу татаж гаргаж байгаа нэг хэсэг байна лээ. За тэр киноны уран зөгнөл юм доо тэр төдий зэргийн уран зөгнөл одоо байх байлгүй дээ. За яг найзуудын эрхэм харилцааг л харуулж байгаа. Тий одоо хандын харилцааг харуулж байгаа хэсэг л юм уу гэж яа тийм баримттай юм бол байхгүй штэ. А зүгээр ер нь жамуухын дүр альч кино зохиолууд дээр ийм итгээд авиртай байдлаар монголчуудын өөртөө хийсэн кино хятадуудын дээр штэ одоо энэ бодрон кинос дээр штэ таарын жамуухын хүний үед ер нь яаж төсөлтэй та одоо яг тэр бодровдох жамуухын дүр яг тийм хүн байсан гэж хэлэхэр үү жамуух нэг юм сонин сүрс сар гэсэн дүр байгаа штэ. Тээ. Тэгээ тэн дээр бол тийм сонин дүрээр гаргацсан ер нь энэ бодров энэ кино зохиолыг бичгтээ юуг унсна их гүмлёвыг их уншиж гүмлёв үгээр явсан их харагдаад байна. Гүмлёвын нөгөө зохиолынхын нэрийг марчлаа. Алга улсын эзэнт улсын мөрөөр гэж нэг зохиол байдгийн тэр бүр 70-аад онд бичигдсэн зохиол байх. Тэн дээр мань хүн энэ нууц товчон дээр гарч байгаа жамуухын тухай тийм таамаглал төвшүүлдэг байхгүй. Жамуух бол ерөөсөө дайсан биш ээ. Жамуух бол Чингис хааны стратегийн нөхөр. Андынхан тангаргийн ерөөс нь нэтсэн хүн биш. Зөвхөн энэ хоёр Монголын овг аймагуудыг жамуух нэг хэсгийн дэндээ нэгтгээд Тэмүүжин нөгөө хэсгийн эндээ нэгтгээд тэгээд хоорондоо баялдаад ялсан бүх Монгол аймгийг нэгтгсэн. Одоо ийм том одоо алхмыг хоорондоо ойлголцож хийсэн хоёр хүн гэсэн нэг тийм мань хүний өөрийнх нь одоо анализ юм да тийм юм дэвшүүлсэн. Тэгээд тэр энэ кинон дэр гарч харагдаад байдаг хөхгүй. А хоёр дагарт бас за тэр тангадын олзны тухай бас гүмлёогод гэж битсэн гэдэг тийм. Ийм хоёр сюжет харагдаад байгаа тийм. А гурав дахь нь бэхтрийг алж байгаа хэсэг байгаа штэ. Бэхтэр нөгөө таргатай харилдаг энэ тагнуул болж байгаа алуулчихж байгаа штэ тийм. Энэ Монгол кинон дэр энэ бол дахиад гүмлёогийн номон дэр гаргаж дэвшүүлсэн таамаглал хөхгүй. Энэ бэхтрийг алж байгаа нь бэхтэр ерөөсөө юу байгаад байсан. Тайчуудад энэ одоо айл хаагуур амьдраад байна, юугаар амьдраад байна, хинтэн нөхрөлөд байна гэдэг одоо тагнаад хилээд байсан тэрийн тэмүүжин мэдчихэд алсан гэсэн тийм юу таамаглал дэвшүүлсэнтэй. Тэгээд энэ бүх шугамуудыг тавьсан байхын утга нөхөр гүмлёвын зохиолыг дагуулж хийсэн юм харагдаад байна. А жамуухын тухайд гэвэл би жишээлбэлээ штэ 13 дугаар зууны Монгол хоёр залуу тий эдэр насны хоёр залуу хоёлаа ингээд одоо хоёлаа ингээд ийм стратегийн нүдл хийгээд би тэнд одоо юу гэдгийг салжууд мэлжуудын нэгтгэж аваад чигийн дурууд мангуудын нэгтгэж аваад яг хоёлаа сүлд нь дайтад нэг хантай болгоо энтер гэдэг тийм амар стратегийн нүдл бодж олоо тохиролцсон гэдэгт бол би эргэлзэж байна. Тий. Аль аль нь л хаан суухын төлөө явсан хоёр баг. Тэгээ эхэндээ бол жамхуч нь энэ миний хоёрдугаар хүн болно гэж дагуулж авч явах гэж үзээд за барахгүй мань яшиг өөрийнхөө замаар яв гэж үзээд дараа нь хоорондоо байлдаж нэг үзээд тий. Тэгээд нөгөө тайчир тайч нөгөө жамхуухын төв тайчир чинь ах тулгалж яваад алуулчихдаг штеп. Тэмүүжингийн зэргүүд ингээд явсан болохоос биш. А тэгээ яг хин гүмлёвгүй бол ингэж байгаа юм л да. 8 тай байлдаж яхад нахав хүний байлдаан дээр жамуухан хэлсэн үг мөгийг айгүй нуус товчон айгүй тодорхой бичсэн байдаг швэ тий. Асуулт гарч байгаа. Хин жамуухан хайчд байсан юм. Тий. Тэмүүжингийн тагнуул байсан юм уу? Жамуухан хайчд байсан хүн урууж ирсэн юм уу? Яг жамуухыг бүр ингээд энэ одоо Зэвс хөвөдө хоёр зилмээ Хөвлөе хоёр Чингис хааны дөрвөн нохо шил ширэн дөмөр духтай шүргэн шуутай юу гэж үлээ те хин тэгж одоо айхтар мэдж хилээд байгаа. Тэгэхэр зэрэг магадгүй жамуухан дэргэд байсан хүмүүс сүулт нь Чингис хааны дагаар ирсэн
байж таарах байх тий. Тэгээ тэрнээс одоо тэр яринууд гарсан байна гэж. Хоёрдугаарт мань хөө яг тэр яг шийдвэрлэх тултай юм өчид таяга нэг хаяад явчихаг. Тэмүүжин их боломж олгоо. Чингис ханд боломж олгоод би бол тэрийг үнэхээр юу гэж боддгоо гэхээр одоо Гөмлөгөн онлоор тайлбарлая л да тий. Жамуф бол өөрө харж байна. Нэгдүгээр таян хаан бол мань хүн чинь хажууд нь очиод нөхөрлөдөө штэ. Олигтэй итгэл биш юм аа гэдгийг харж чинь тийм үү. Хүүн өртөл хүчлэн хилээд байгаа штэ. Жирэнсийн юм шиг газраас хол гарч үзээгүй энэ аимш юу аимхай амтан амтан гэдэгт тэрэнд нь таян хаан уурлаад тгүүл Монголтой байлдыг гээд явж байгаа тий. Тэгээ Монголтой очиод байлдах болсон чинь айгаад хөөе хөөе энэ хинбэ энэ хинбэ гэж сандраад байгаа. Тэрийн жамхаараа за энэ бүтгэхгүй юм хэрэг нь. Энэ хүн Монголын хаан сууснаас ирчих ханд мэн хаан суу гэ хаяа явчихж байгаа юм болов. Яг үл жамх өөр хаан суух юм шиг хаансгүй болцсон байна шүү дээ. Тэ? Тэгээ ядахнаад шиг арай дээр нь тэмүүч юм даа. А энэ ч хаан болоод ойлгохтой юм болохгүй ойлгомжтой юм байна гэсэн бодол төрөөд мань хүн хаяа явсан болов гэж жишээлэхэд би хөл тэгэж уншина. За. Тэгтээ одоо тэгээд битээр Гөмлөв гооч өөрийн эрэхтэй би ч өөрийн эрэхтэй бодровчд өөрийн эрэхтэй учраас өөр өөр ихөр тайллаад явцсан байна л да. Тэгээд эрхэм дипломат ч одоо тэр бихтрийг одоо бас ингээд тэмүүжин өсөр үедээ харуулчихж байгааг одоо геополитикийн үүднээс тайлбарч байгаа ч. Клим Жуковгээд Орсын нэг цэргийн түүхч байдгийг. Би нэг кан Куликовын тултан болтон хэсгийг ирж авсан. Манай нэг их иш татчихсан. Тэр нөхөр нэг нэвтрүүлэг дээр ярьж илээ. Гэхдээ би 10 жилийн хүүхдүүдийн дунд асууж үтсэн. Үлсэж өгөх гэжсэн чиний дүнгэж арэ гэж одоо тэгээдсэн загсаа чинь нэг нөхөр өөр булаагад авчул чи халах уу гэсэн чинь баг иргэн хүн ална гэж чинь гэж байгаа. Үлсэж өгөх гэж юу ярьж ална гэж. 21-р зуун шүү дээ. Нөгөө боловсралтай хүүхдүүд шүү дээ. Тэ? Соёлтой, маялтай энэ дээр аль улс иргэдүүлээ? Орос л доо. Оросыг л харахгүй. Үгүй ээ. Гэхдээ тэр чинь хүмүүнлэгийн үзэл гараад одоо эн чинь 200 жил болж шүү дээ. Чи тэгэд хүмүүнлэгийн үзэл байхгүй 13 дугаар зуунд өлсөж өгөх гэж яхад нэг нөхөр ирээ загас булаагаа тавал чи одоо 10 настай хүү, 11 настай хүүхдүүд юу наалчч мэдэн шүү дээ. Тэ? Би бол тэгж л хэлэн дээ. Тэнд ямар ч геополитик байхгүй. Тэр дундаа би хтер тэр хиний таргуудаа хэрэлдэгийн юу тагнуулуулаад явна гэж Гөмлөв гооч чинь тэрийг хоёр үндслээр тайлбарлаад байгаа шүү. Нэгдүгээр нь ерөөсөө эдний хаашаа явсныг тайчууд мэдээд ийн гэж байгаа. Тэр хаанаас мэдгүй аин бэхтрэл мэдээлээд ийн гэж. Тэмэр хажууд нь байсан юм шиг гэтгэл шиг юм болно л да. А хоёрт нь нөгөө мэрэгдүүч ирээд бүртэг бариад явахта хэм бэлгүүтэйгээ ээжийг бас цуг аваа явцсан байдаг шүү. Тэгээд мэрэгдэд очиод нэг ингийн харцардын одоо эхнэр болгоод өгцөн. Тэгээд дараа нь нөгөө юунод хамтарсан холбоотны арим орж ирээд мэрэгдийг буцгахад Тэмүүжин ёога бүртээгөө олж аваад бэлгүүтэй ээжигээ хайхад явж ахт нээж миний одоо хөвөд хаан хөвөд болчиход байхад би энэ харц амтны гэргий болж ингээд сууж явах гэж ууцхасаа айж ийн бигээд гараа зурчлаа гэд. Тэгээд тэрийг Гөмлөгөө тайлхтаа тэгэлгүй яадаг. Эн чинь нөгөө тагнуулын ээж аахгүй юу? Мэдээ дамжуулагч биш. Яг одоо ингээ баригдлаа гэж зүтж байгаа байхгүй юу гэд тайлбарлаад л байгаа. Анхнаасаа тэгээд уншиж учраас бүх тайллуудад тэгээд тэгж юу. Тэр бол бас өө бас тийм гоё зохиол бичиж болно зүгээр. Түүхийн ном бол арай биш байх. Аа энэ зохиол дээр бас биш энэ канал дээр гарч байгаа бас нэгэн дээр нөгөө эхнэрээс илүү монголчуудын хувьд морин илүү их юм гээд. Тэгээд тэр модон шанигийн домок гэдэг тэр домогч эртнээс уламжилж ирээгүй л бол үлс суртлын зорилгоор сүүлд хийсэн. Тэн дээр чинь бас утлыг өршөөс морио гэхэр нөгөө тий хайртай морио өгөө. Дараа нь эхнэрээ өгөө. Сүүлдээ газар нутгаа гэсэн чинь арайч газар нутгийнхаа төлөө ер нь монголчуудын эрхмэлгээний эренбэн юу вэ? Гэхдээ чи наад домог ол харалтаа эренбэн амир ойлгомжтой байгаас тий эхлээд хайртай морио харагдаг штэ. Яг нөгөө нэг дууцумаар харвал тэгэл нөгөө өөрийнхөө зэргүүдэг миний дууц маш харагч энэ тийш харав гэд харваагүйг нь цаазаар авна шүү гэд одоо модон шаныг домогч нь тэгээ эхлээд хайртай морио харваад тэнгүү зэргүүд харвсан чинь эсэг нөхөд гүнжтэй арайчтай юм сайхан хатгуус малын ингэж болохгүй штэ гэд тэгээд тэнгүүт нь харваагүйг нь цаазаар аваад тэгээд дараа нь хатнаа харвж байгаа штэ
тий. Хайртай атна гэж юм аа. Хайртай байсан бол харахгүй байхад тэр өөр бас далдуур асуудал байсан байж магадгүй. Хатна харвагаад нь зарим нь хүү ин чинь дүн. Хатна шүү дээ яаж харуулд юм бэ гэд үлдэж яах. Тэгвэл эхлээд мөрөө харуул дараа нь хатна харуулж байгаа шүү дээ. Тэгэхээр эрен бай ойлгомжтой байх шүү дээ. Хатнаараа илүү дээр эренптэй байлг үтэй тий. А хоёрдугаар тэр кинон дэр Монгол хүмүүрийн тайртай гэдгийг харуулах л гэж одоо хэлж байгаа үг болтой юм шиг тэр кино зохиолыг бичсэн хүмүүс энэ бол нөгөө гадны хүн бичсэн гэдэг нь эндээсээ баригдаж байгаа байхгүй ч Монгол эмэгтэйн үнцийн үүрэг ороол ямар өндөр үлээ энэгээр одоо хоёулаа хаттын тухай хоёрч дугаар хийгээд ямар мундаг байсан тухай шагшиж шагшичаад гүн гүн морноос юмдахын гэхэр чинь тийм байхгүй л дээ. За тэгээд кинон дээр их гоё нөгөө уран сайхны болох гэдэг олон үзэгдлүүдийг нэмсэн юм шиг одоо мэрэгдүүд гээд одоо баг юунууд чиг юмд индианчууд чиг нэг баг хүмүүстэй тэгээд мэрэгдэг хулгайлаа урцанд амьдраа тий. Тэгээд урцанд амьдраад тий. Цаатан ч болтой юм шиг. Аа. Тэр нөгөө кино бол гоё болгохын тулд уран фантаз ягаад энэ сүүлийн үеийн энэ кино мино хийж байгаа хүмүүс нэг тийм кино гэх тийм одоо юу гэх юм бэ их уран гоё болгохын тулд ийм сонин сонин дүрүүд хийгээл ингээл багтай нөхөрч гүйжих шиг ингэж хийгээд байдаг. Би бас сайн ойлгодгоо нөгөө кино урлагийн мэрэгжлийн хүмүүс хэлэх байх. Ингээл гоё болно гэдэг ч юм уу. Тэгэж боддөг юм шиг юм. Тэрнээс биш мэрэгдүүд бол яавч одоо цаатай амиг биш. Тэгээ цаатай амигт ч ойд амьдэрдэг оо иргэдүүд те. Яг одоо тэр тубаас одоо хабхаас ч гэдэг юм хабханаас ч гэдэг юм уу. А 20 төмдүүд одоо тийм байсан байж магадгүй. Мэрэгдүүд бол би бол талын аймаг гэж үздэг. Зөвхөн яг мэрэгдүүдийн төрг аймаг байсан уу, Монгол аймаг байсан уу гэдэг дээр маргаанууд бол байдаг л да. Одоо нэг тийм тогтоогод тогтоцсон юм алга. Аудио нөгөө мэрэгд түүний ярьсан аудио видео бичлэгээр бичгдэж үлдээгүй юм л да. Тэгэхэр ч одоо тэгээд аль аймаг ямар хилтэйг нь инж мэдэхгүй болчиход байгаа. А тэгвэл тэр бол одоо яхаар байхгүй л нэг тийм одоо сайхан зохиол л байгаа юм л да. Тэгж нэг хитэн цаатан бүртөөг хулгайлаад аваа явцсан бол тэрний төлөө чи Монголын хамгийн том аймгийн нэг Хэрэд аймгийг хөдлөгж явах ямар хэрэг юм бэ? Хитэн цаатан бол өстэн тэр гин ондар гарч байгаа шиг чадрын жамуухатай очиод очиол нийлэл дарж штт. Юу цаатан чин тэр үст айгүй том үсэг аймаг байсан бохоо. Сүүл цулраад энэ зэн дэрэс. За за. Анчид олон хүнтэй аймаг байж чадахгүй л дээ. Чи малчид гэдэг чинь ёштэй хэр тал чи олон хон дижэж юм тийм үү? Тэгээд тэр хон чинь олон хүн дижэж болж байна тийм үү? А цаатангууд гэдэг чинь анчид. Анчин гэдэг чинь одоо юу гэдэг юм те хон шиг тэр хэрэм булга одоо юу чинь ой дотор ингээ хон шиг ингээ бэлчиж явахгүй шүү дээ тий. Тэр чинь нэг нэгээрээ нэг нэгээр нь явж харван нална устгана. Тэгэхэр зэрэг одоо юу гэх юм те бүдүүлэг хэлэхэд 1 квадрат километрийн нэг хүнийг тижэх талбай илүү том болсон юм шиг малчтаас хамаагүй том л байхгүй. Тийм ээ. Тэгэхээр ягаад ч тийм том аймаг хизээч байж чадахгүй л дээ. Нэгчлэн багасаад явах юм шүү дээ, тий. Тийм. Талынхан өндөр олон хүн амьдрын тэгээ хүчтэй зэрэг гаргана. А уулынхан бол а уулынхан бас ягаад ойнхан бас тийм ягаад амар эзлэгдэхгүй дийлэгдэхгүй байсан гэхэлэр хоёр том шалтгаан байгаа шүү. Нэгдүгээр тэрэж ойд олох хэрэгтэй шүү. Тэтэртэй байлдах гэхэр чи хэцүү шүү дээ. Яг доктор нөхөн маневрын байлдаа хийж болохгүй морьтой зэрэг хурж ирээд ингээд ооги чинь хүмүүс нөхөн Монгол морин зэргийн хийдэг тактикуд бүгд хийдэж болохоо болчих чинь тийм ээ. А хоёрдугаар тэрийг нөгөө нөхөрч бас олох хэрэгтэй шүү дээ. Ой доктор ороод алан болчихно хааж байгаа бүү гэдэг. Тэ. За тэгээд сүүлд нь их сайнэр бодож нэг хэрэн булганы харьцал олж авах нөхдүүдийг араас нь хөөцөлдөж хамаг хүн хүчээр барж тэгээ айгуул явж итэл модны араас нөгөө төлч нэг нэгээр нь харва тусдах чинь бас төвөгтэй ажиллах. Ачаад бүгдлэхгүй. А тэгээ энэ кино үзснээр би бас юу болох вэ? Бас нэг кинон дээр тгийж гард. Энэ Монголын хамгийн аудио бичлэг үгүй утга сайн агуулсан нэг л дуу байд. Энэ цагаан замын халимгууд авч үлдсэн байна нэг. А тий тий. Тий. Энэ дуулаад байна шүү дээ. Хоёр найз дуулаад байна шүү дээ. Тий. Нөгөө ойр гэдэг үндэстэн маань сүүл гарна шүү дээ. Энэ үйл явдлаас хойш 300 жилийн дараа тэр одоо үндэстэн болж ястан болж одоо төлөвшин шүү дээ тий. Яг
ойн ард гэдэг үгнээс гаралтай, ойрд бие биентэйгээ ойрхон гэдэг үг нь. А тэр бол ингээд ойн аймаг байсан гэд нуус төвчөнд гарч байгаа л та. Тэгтээ би цагаан зам гоон дүүг одоо хутгаа бихигийн үед цохоогоод тэгээ тэрийн жамуух Тэмүүжин хоёр сураад арих ухаараа нийлж дуулаад тэр тэр бол энэ чи тэр ямар кино дэр бас нэг кино дэр гарч байгаа шүү дээ. А нөгөө нэг юу шүү дээ. Хаттай юм. А юу алгыг зогсоох уу гэж нөгөө юуны кино дэр. Тий. Тэр кинон дэр бас монголчууд бол тий. Тэр нэг нөгөө ойрхон хийсэн кинонууд цаг хугацааны үед энэ хоёр кино ч. Тэгээ тэр үедээ одоо Монголын хамгийн одоо юу гэмдэв дүгэмэл дарахсан гэх юм гоё дүүн байсан болоо та. А тий тухайд хийжсэн кинонууд тий. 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 Хоёлаа одоо ингээд буумэд ингээд Английн одоо дайны тухай кино хийжсэн чинь Англи зэргүүд гинтхэн Beatles хийлээ. Тэд би дуулаад эхлүүд яах вэ? Тэр нэг шиг юм болж байгаа. А юун дээр эн чинь ер нь нөгөө түүхэн кино хэсэл их гоё тийм хайр дурлалын дараа. Одоо эхлээд түрүүний хэлж байгаа мэрэгдүүдээс тий цаатан мэрэгдүүдээс их нэрэ болгож авлаа. Тэгснэ дахиад тангад руу цөлөгдөх үед нь эхнэр нь араас нь ингээл нэг худал даачин дагаал хамдагаал ингээл тий. Тэгээд баг үнэн ч Монгол эмэгтэй дөрөв шүү дээ. Тэгмүүдээ чинь бас хулан билүү Монгол охин тоглосон байгаа шүү дээ. Тий. Тэгээ очиод бүр чинь бас мөг зоос хэрэг болоод бас ингээ бие юм лээ нэг тийм болоод байна уу. Гэхдээ бодвол тэр худалдаачтайгаа суугаад хүүхд талхсан юм уу гэж би зохиолоос нь ойлгосон шүү дээ. Тэгээ худалдаачны хатан болсон хүн чинь мөнгөтэй л болно шүү дээ. Тэгээ тэр мөнгөө ашиглаж одоо Тэмүүжин Чингис хааныг олцноос судалж аваад гаргаж байгаагаар тэр кино зохиол өрнж байгаа юм л да. Тэгээ тийм нэгдүгürt байхгүй байгаагүй бах. Хоёрдугаарт тангаддын худалдаачт нэг тийм Монгол нутгийн гүнлөө орж исэн юм би нэх мэдгүй уйгуруд бол хийвж исэн. Уйгуруд бол ерөөсөө угаас их олон зуун жилийн турш хээр талаар худалдаа хийдэг тэр сүлжээг барьдаг хүмүүс болохоос биш тангадууд тэгж худалдаа хийж тэрүүгээр явна гэж бол байхгүй л байна. Гэхдээ тэгээд Сергей Бодров Гумилёвын бас нэлээд түүхэн үндсэлтэй номыг барьчаад тэгээд хар булган дахыг тойролд өгдөг, ман хаан дүгдэг мэлцээр жамх дүгдэг байдлаар энэ төрийгээд энэ кинон дээр ерөөсөө тэр тойролын дүрийн тэр огт байхгүй гэдэг юм аа. Одоо бодвол нөгөө кино зохиолыг хийсэн хүмүүс цаг магатаа тааруулахын тулд хоёулаа бас нэвтрүүлгээ их цагт авчирдаж их зовдөг шүү дээ. Тэр шиг л юмнууд болдог байх л та. Тойрол ороод ирвэл дахиад нэг хүндрэл үүсчих гэдэг шүү дээ, тийм үү? Тийм учраас аа тэн дээр одоо нөгөө гаргах гэж байгаа санаа нь энэ үнэнч сэтгэл, үнэнч хайр, одоо зовлон дэсвэрлэх чадвар, мадвар тийм гаргах гэж байгаа учраас ингээд хийц юм болов уу гэж надад бодогдсон тэрнээс биш. Хар булган дахыг бол одоо нууц төвчөнд бол ягаар байхгүй. Ван ханд өгдөг штэ. Ер нь бол Монголын дүүгэн тэмдэглэн үлдсэн авилгын эхний хэрэг. Аа. Орчин үеилэр те. Орчин үеилэр бол хар булган дахны чинь хажууд хагдсан улсын чинь цуглуулж өгье тэр чинь улсаа байгуулахын тулд булган дахаар авилга өгч штэ. А энэ кино чинь тэр хэдтэй авилга нь өөр утга илэрхийлдэг байсан л да. Ямар утга? Тэтгэмж. Авилга гэдэг үг. Аа. Тий. Аа. Нөгөө буруу утгаар биш байх юм тийм. Зөв утгаар. Зөв утгаар. Эрэг утгаар байсан. Эрэг утгаар байсан тий. Аа. Одоо л өөртөө сөргийн сөрөг. Одоо сөргийн сөрөг. Аа өгч тайлж болохгүй. За. Аа кино чин дахиад цурал их гэж хэлсэн болсон уу? Аа тий би яагаад тэгэж бодоод юм тэлэр чи яг ингэ нэг Тэмүүжин жамуухыг дараад тэгээд тэр кино дуусч байгаа штэ. Тэг чи одоо тэр чинь нөгөө дүн гэж аюу хамаг Монгол аймгаа нэгтгэж гүйцэж ийн гэсэн үг штэ. Жамуухыг дарснаар. Тэрний цаан чин хэрэгдийг дарах ажил дутуу байна. Тэгээд дараа 8-ыг дарах ажил дутуу байна. Тэгээд Монголын их талыг нэгэн дээвэр дор нэгтгээд тэгээд тэрний дараа нөгөө үлдсэн гол ажлаа хийх хэрэгтэй үстэ нөгөө ертөнцийн талыг балтан дагуулна штэ тий. Тэгээ тийм олон гоё сүжетүүд байхад энэ үрээ зогсчдг нь би зөөр энэ тухай уншиж хахад дахиад энэ хоёрын гих төлөвөтэй байж хагад тэгэд энэ анги нь бол нөгөө хүсэн хүлээсэн санхүүгийн үрдэн авчраагүй учраас болцсон юм а гэсэн ийм зүйл байсан. Аскар авцсан байсан бол магадгүй орлого марлого нь айгүй нэмэгдэх байсан байх л та.
Аа тэгээгүй би одоо яг үндэ хэлэхэд төдий орлого олсон, төдий алдагдал гарсан гэдэг юм бол олж уншаагүй. Аа зүгээр тэгтээ ийм шинэ анги их гэж хаад эхний анги жоохон бодолмотой болчихор нь болцсон юм аа гэж ингэж ярьж байгаа. Зөөрөн тэгтээ сүүлийн ер нь за одоо монголчуудын тухай хийсэн киног одоо яг цэвэр кино урлагийнхын төвхнэс түүхэн баримт гэсэн утгаар нь биш. Кино урлагийн төвхнэс нь авч үзэх юм бол хамгийн одоо сайхан хийсэн кино байх. Тэр нөгөө нэг жамуухан эсрэг довтолж орж байгаа хошууд зэрэг тэр үлээстэй. Уран сэтгэм сайхан уран сэтгэм. Уран сэтгэмжгүй юм сайхан за тэр зураг авалтгүй юм сайхан. Зүгээр ганцхан тэр жамуухан зэргүүдэл жоохон тэнэг юм шиг байгаа тийм нөгөө нөгөө хөрчөнгө сөлмөй өрөөд ингээ морин хатур барьцсан хүн шиг тэгээ тэр нөгөөдөл нь толгойгоо өгөөд ингээ толгойнод нь бүндгэс гээд яваад гэж байгаа юм л да. Тэр жоохон банаалтай хэсэг болсон. Тэрийг нэг жоохон үнэмшилтэй хийцэн байсан бол бас их гоё мундаг хэсэг байхгүй. Тийм ушууч зэрэг байсан шүү дээ. Хошуудууд гэж ерөөс анханаас тэндээс гаралтай хоёр дагуурд тэр дайралтыг чи бол цүг цадах гэж нэрлэж байгаа. Дайсны яг цэргийн голыг онилж хагаад хамгийн чухал цэгрэн шидэг зэргүүдийг оруулж ингэж цүнцээ хатгаж байгаа юм шиг ингэж нэвт цөмлж ордог жагсаал. Аа тэгтээ тэр жагсаал дээр байгаа юм шиг ингэж нөгөө цүнц чинь ингэж задраад нум хэлбэртэй болоод тий. Тэгээ ганцхан юу аа тий. Тэр их баг дөхөж өвтн харва тунд гачих байлгүй тий. Тэгээ жамуухан зэргүүд нь одоо юу хэрцээ яваад байгаа юм бэ? Жадхад жадвш тий. Тэгээд нэг нум сумч байхгүй. За хой нууц зэвсгэл тий. За за. А тийчээ тийм мэрэгдүүдийг нь барьсан чадах харсан уу? Ямар юм бэ лээ? Чадных нь үзүр дээр ийм хөндлөн ийм юутэй. Гэхдээ тийм чад барьж явдаг тэнэг байх ш. Одоо ингээд чадлахаар тэр хөндлөн ч очоод тулч ш. Тэгээс нэг сүлбэхгүй нь ш. Нэг сүлбэхгүй ш. Гэхдээ тийм чад гэж үгүй. Айгу хүмүүлж чадахгүй юу? Аа за. Сүл тэгээд айгу зүүний үзлэр хийхтэй ингээд чадл. Одоо ч ангийн бооны сум хүн хүний байлдааны бос юм ойч өөрт зөрөлттэй шүү дээ тий. За тэрүүн шиг юм да. Аа за. За. Тэр 20 дугаар зууны нэг хүмүүнлэгийн үзэл мүзэл номлог нэг нөхөр танк гээд нисчихэд үгүй чадаа ингэж хий гэсэн юм уу? Мэрэгдээ тэгээд оо за тэгж хийх гэсэн юм уу гээд тийм байх болтой. За нэвтрүүлгийн хугацаа дусчих учраас тэр 9 жилийн таны тайлл нь одоо тэгээ юу болов Гөмөлёвыг арилаа өөр бос судлаачтай үгүй үгүй ингээд дөрөв хүүхэд гаргасан. Үгүй тэгээд яг энэ 9 жил юу ийш. Гүү дэрий чинь нууст авч байгаа уншхлаар байж байгаа шүү дээ. Ингээд одоо тэр нөхдүүд дагаж ирэв тэр аймагтаа яав тэгэл мань үн чин тэр орон дангараа өөрийнхөө тал татж авч байгаа эхрэсийг өөрийнхөө тал татж авч байгаа дараа нь тэр чинь одоо хамаг Монгол аймгийн хамгийн үнэнч холбоотнууд болж байгаа тий. Тэгээ жамух нөгөө дахиж тэмүжинг буцах нь гээд одоо цэрэг цоглуулж эхлэхэд хамгийн түрүү эхрэсийн бутуу тэмүжинд хэл хүргэж байгаа шүү дээ. Хөөе наад бол чи ингэх гэж юм шүү гэдэг юм уу. Тэр чи ингээд яг нарийн үзэх юм бол их олон үйл явдал тэр завсар болсон л доо. А зөвөр яг нууц төвчний нэг оо юу гэх юм дутагдлч гэж хэлэхэд хайшиж юм дээ. Он сар тавьдгүй. Тэр нэг дутагдал гоо их сайндаа бодоход шаргач мөхөр жил гэдээ бичиж байгаа. Тэгээд тэр нь аль мөхөр жил юм бүү мэдээ. А тэр чи янз янзар хэлж болно л доо. Тим учраас нөгөө Чингис хааны төрсөн хүн ч бас янз янз болоддаг. Тийм дутагдaltaй учраас одоо яг ингээд энийг одоо цаг хугацааны үед ингээд дараалд оруулаад тавьчих болохгүй байгаад бол учир шалтгаан байгаад байгаа юм л да. А энийг ингээд цаг хугацааны үед дараалд оруулаад үйл явдлын логик дистралд оруулахаар тэр орон Чингис хаан шоронд орох ямар зам байхгүй. Бочгонд жаах байхгүй. Тэ ч бас хүүхдээс гадна өөр зөндөө ажил хийж яваа хүн шүү дээ зайлал. Нөхөр зэргүүдэд татж гээд, овг аймагуудыг татж гээд, ягаад гэвэл мань хүн 70 балжууд жамуухад ялагдцсан. Одоо мань хүн бол дахиад нөхөр зэрэгтэй болж аваад дахиад энэ үнтэй мөрөлдөнө гэдгийг мэдчихэж байна. Тэгэхээр нөгөө яг тухайн үйл явдлыг зураглахаар нөхөр нэг төвлөрс суучаад тэгээд ингээ хилцэл хийгээд байхаар нөхцөл байдал байсан гэж хэлж болохоор одоо өөр байлдаж довтлогоогүй илэрхий томоохон үйл хийгээгүй байдлаар тэгээ одоо төвлөрч суучаад гэж нөгөө бясалгал суусан гэдэг шиг болох гэдэг шиг байна. Яг нөгөө тодорхой үйл хийхгүй ингээд суугаал тэгээ хүмүүстэй хилцлэг явуулзаа лайли чи манай тал танаад тал. Үгүй чи юу явах гээх юм штэ. Одоо чи өөрө хүнтэй байлдаа хүчин чадал чинь бүрхгүй штэ.
За яг нэг хонгред мөнгөдэйг авчиад айлгаж хагаад талтаа оруулах бол байж болж байна тий. Тэрнээс биш чи жамхтай байлд яа дийлэхгүй мөн ханта байлд яа дийлэхгүй хүчин чадлагүй болцсон уу юм штэ. А тэгэхтэй нөгөө талаас чи хэрвээ одоо ингээд нус товч байгаа ингээ харах юм бол жамх чин нөгөө Чингис хааны талд байлдсан Чонсын талан хүүнийг тоонд одоо халуун тоонд буслахж халуун мал үгэд тэр үйлдэлсэн харгаслаас нь болоод жамхын дэргэд байсан аюу олон хүн Чингис хаан руу ирж байгаа байхгүй. Энэ ёс бүтэхгүй харгас итгээд байна. Андрууга дайраа тэгээд дээрэс нь тэр энгийн цэргийн нүдээр бол тэр олцлогдчихсан байгаа Чонос аймгийн далан залуу гэдэг чинь Балтаны үүргээ гүйцэтгэж хагаад баригдсан зэрэг байхгүй. Тэр жамхтай юм. Тэ өс хонцонтой хүмүүс биш. Тэгээд тэдрийг ингэж муухай харгасэлж алдаж байгаа юм бол энэ нөхөр бол бүтггүй юм байна гэд. Тэгээд тэр чинь нөгөө Урууд мангууд аймгийнхын чинь тэгэд салж Чингис хаан дээр ирчихэж байгаа шүү дээ. Тэгээ хамгийн шилдэг зэрэг нь болж байгаа. Тэ? Тэгэхээр зэрэг тэр үйл явдлууд ингээд болоод маньхан хээр тал тэр уугаа хийгээд ишээ бас нэг арай хүчрэхчихээ амжаагүй байгаа учраас дайсандаа баригдахгүй байх хэрэгтэй байна тий. Аяйгүй их ажилтай явахгүй тэр хүн чинь. Яа мэдээж оройн хүүхдээ хийх хэрэгтэй байна. Тэгэл хүүхдлийн ажиллар бол явуулаад тий. Яг бандтай байгаа юм шүү дээ. За энэ 9 жилийн тал дээр угсаа түүхч судлаачд их олон байр суурьтай байдаг, янз бүрийн таамаглал төршүүлсэн байдаг. Тэгээ угсаа комментээр одоо хэрхэн энэ нэвтрүүлэг үр дүнтэй таних хэрхэн зөв таамагласныг угсаа одоо хар хоёлаа ингээд комментээр хайрцгаая. Тэгээ дараа тээ дуусчихаас өмнө нэг зүйлийг хэлэхгүй бол нөгөө энэ уул нэгт ажгүй гэнэг хэлж ихлээр одоо айгүй бол нэг баах улсууд чи юм уу Чингис хааны маань ингэсэн тэнгэсэн та олзонд байсан гэж хэлэх гээд байгаа мүү гэдэж магадгүй би тэр Чингис хааныг олзонд байсан тэр бүртээ хатан тэрийгээ судлах гэдэг тэр худалдаачны эхнэр болоо явж исэн мөвж исэн бүгд худлаа гэдэг хэлсэн шүү. Зөвхөн энэ кино тэр нь уран сайхны тайлал юм байгаа үз тэрийг уран сайхан гэд хай уран зөвлөлт кино зөндөл гэдэг юм чи. А гол нь энд энэ хүний хатан зэрэг метр шгүү чанар гэдэг нэг талаас ийм мундаг шугам харуулад а нөгөө талаас нөхөрлөл тэр нөхөрлөлтөө бас урвах тий хоёр нөхөр хоорондоо дайсан болох тэрнийг шийдэх гэд ийм нөгөө хүний харилцааны их том том асуудлыг харуулсан. Тэгээ тэр нь бол нийтдээ монгол хүн бол мундаг хүн юм аа гэж харуулсанд би бас тэр утгаар нь бас дэжгүй гэнэ гэж хэлээд ер нь монголчуудын тухай гадаад ихэн бол мундаг хүмүүс эдгэр болд гэж баг юм дийлэхгүйгээд ингэж л боддог шүү дээ. Нөгөө нэг өвөр Монголын нэг уудам гээд хүү санаж нүг нилээ хэдэн жилийн өмнө нөгөө ээжийн тухай дуудуулад хятад даяараа уйлаад бүх юм болоод тэгэхэд тэр нөгөө хөтлөх залуу ирээд хэлдэг шүү дээ. Өө чи чинь нэрээ ойлж болохгүй шүү дээ. Чи чинь монгол хүүхэд үздэг. Ойлж болохгүй ээжийнхээ тухай санаад ойлж болохгүй гэдэг ойлголт хятадны толгойд суусан баг. Тийм харгас хатуу хүмүүс гэж. Харгас гэж би буруу хэлчихлээ. Хатуу сэтгэлийн хаттай хүмүүсээ гэж хатуужилтай байсан гэдэг. За сонирхолтой нэвтрүүлэг болсон байх гэдэгт найдаж байна. Тэгээд өнөөдрийн дугаарыг бүгээр өндрлөө.